자, 다음 근데 энэ орой мэндийг хүргэе. Өнөөдөр хөлөмжин тарьдаг лойл болон өгөрцөний услахааны талаар бичлэг бэлдлээ. За, анхаарах нэг чухал зүйл байдаг. Үүнийг та бүхэндээ тайлбарланаа. За, эхлээд та бүхэндээ өөрийн хөлөмжинийхээ услахаатай танилцуулъя. За, би хөлөмжөө дуслын услахаагаар усалдаг байгаа. За, ингээд хуучилтын пеленкийг одоо хайчилж таа хүнд үзүүлье. За, энд хоёр одоо дуслын услахааны шалаанг явж байгааг таа бүхэн харж байна. За, нөгөө талдаа бас адилхан ингээд дөрвөн шалаанкаар усалдаг байгаа. За, чухам яагаад одоо энэ зах хэсэгт одоо энэ дуслын услахааны шалаанка байрлуулдаг талаар тайлбарлая. За, 6 сард одоо хөлөмжиндээ үрслэгээгээ суулгахад, за, энэ одоо суулгаж байгаа үрслэгээ байна гэж бодъё. За, тэр үед бол дуслын услахааны шалаанк маань одоо ийм байралтай байдаг. Хоёр талд нь хоёр хоёр шалаанк. За, ингээд бут маань том болох тусам, өндөр болох тусам үндэс маань одоо хоёр тал руугаа одоо хөгжиж ургах учраас энэ шалаанка ингээд бутныхаа өндөртөө өндөр болохтой зэрэгцүүлээд ингээд холдуулж өгдөг байгаа. Ингээд тэгээ одоо одоогийн байдлаар одоо энд ирсэн байгааг та бүхэн харж байна. За, ямар учраас ингэж шалангныхаа байрлалыг ойрчилдог тухай та бүхэн тайлбарлая. За, та бүхэндээ энэ улаан дойлны бутны үндсийг ухаж харуулъя. За, ингээд үндэс ингээд гараад ирж байгаа. За, энэ үндэс маань хоёр тийшээгээ нэгэн урт явсан байгаа. Тэгэхээр энээс доор бол бас бүдүүн, өдөвтөр ийм үндэснүүд байдаг. За, энэ үндэснүүд бол үндэснийхээ үзүүр хэсгээр одоо усыг авдаг учраас энэ одоо бутны иргэн тойронд бол усалдаг ээ. За, бутны иргэн тойронд услах юм бол үндэс одоо ялзарх ийм одоо магадaltaй байдаг. Тийм учраас одоо дуслын услахааныхаа хоёр шалаанкийг ингэж захт нь хийж өгсөн байгаамаа. За, энэ хоёр зургийг Facebook-аас авсан. Ингэж тоогоолж услах нь үндэсний бүдүүн дунд хэсгийг бол усалж байгаа учраас үндэс ялзарх магадaltaй гэдгийг та бүхэн анхаараарай. Тэгэхээр та бүхэн сая миний ярианаас ойлгосон баг. За, бутны ойролцоох бүдүүн үндэсний хэсэг бол ус сорж авдаггүй байгаа. За, дойл өгөрчи бусад таримлууд мөн адил үндэсний үзүүр хэсгүүдээрээ усыг сорж авдаг байгаа. Тэгэхээр одоо үүнийг хүнтэй адилхаж хэлэх юм бол цангаж байгаа хүнд ам руу нүш толгоо дээр нь ус асгаад байгаа та нэгэн ижил юм. Үүнийг та бүхэн цаа анхаарч услахааныхаа асуудлыг шийдээрэй. За, ингээд өнөөдрийнхөө бичлэгийг өндөрлөж байна. Дараагийн бичлэгээр уулзлаа. Баяр таа.